Чимэг за малын Улаанбаатар хотоос малыг гаргахтай холбоотой асуудлаар болж байгаа хурлыг сурвалжилж байгаа. За хангард ордноос одоо мэдээлэл өргөх гэж байна. За нийслэлийн мал аж ахуйн эрхлэлийг хориглосон бүсэд байгаа мал бүхий иргэдэг бол гаргах ажил явагдаж байгаа. За одоогийн байдлаар бол 600 орчим өрхийг бол одоо яг энэ хориглосон бүсээс гарган за зөвшөөрөлттэй бүсэд бол нүүлгэн шилжүүлэх ажлыг бол зохион байгуулахаар төлөвлөж байгаа. За тэгвэл энэ ажил одоо өнөөдөр яг ямар хуу төвшөнд явж байна. За цаашдаа бол ямар ажлуудыг хийж байгаа талаар өнөөдөр бол ингээ хуралдаж байна. Тэгэхээр албаны мэрэгчлэнээс тодруулъя л да. Тэгэхээр тухайлбал одоо яг энэ тэгэр одоо мал бүхий иргэдийг нүүлгэн шилжүүлэх ёстой шүү дээ. Тэгэхээр энэ ажил одоо ямар хуу За ер нь бол нийтдээ Улаанбаатар хотын одоо мал аж ахуйн эрхлэлийг хориглосон бүснүүдэд бол 15,180 орчим толгой мал байж байгаа. Энийг бол одоо нүүлгэн шилжүүлэх ажлыг зохион байгуулах ажлын хэсэг 2017 оны 8 сард байгуулагдсан. Юунаас улсын онцгой комиссаас бол бас энэ арга хэмжээг зохион байгуулах гэсэн үүрэг даалгавар нийслэлийн засаг дарга төгссөний дагуу энэ ажлын хэсэг байгуулалтад ажиллаж байгаа. Ажил эхэлснээс хойш ерөнхийдөө бас ард иргэд мань бас ухамсарлаад тэгээ зөвшөөрсөн бүснүүд рүү одоо бас 2000 орчим одоо өөрөх бол нөөцсөн гэсэн мэдээ судалгаа дүүргүүд мань өгч байгаа. Тэгээд дүүргүүдээр одоо иргэдтэй очиж уулзалтын дээр бол иргэд мань ерөнхийдөө бас одоо тог цохилгааны асуудал тэгээ хотог усны асуудал тэгээ газрын асуудал шийдэх юм бол бид нар бас гарахад одоо татгалзах зүйлгүй гэсэн дагуу бидэд бол ерөнхийдөө мэргэжлийн байгууллагуудаа одоо зөвшөөрөгдсөн дүүргүүдийнхаа одоо холбогдох мэргэжлүүдтэй яваад газар дээр нь одоо тооцоо судалгаа тэгээ хичнээн айлын багтаамжтай одоо ямар шугам байна тэр газар дээр нь бол ерөнхийдөө тойм ерөнхийдөө зураг авсан. Одоо тэрнийхэн дагуу одоо нарийсгаад мэргэжлийн байгууллагууд одоо хичнээн айлд хичнээн тог орохын хичнээн одоо дуусны асуудал шийдэх энийг бол одоо нарийслал явж байна. Одоогийн байдлаар ер нь нийт гарах ёстой өрхийн хичнээн хувь нь одоо яг энэ нүүлгэн шилжүүлээд байна. Цаашдаа ер нь бас нүүлгэн шилжүүлэхэд ер нь тулгамдж байгаа асуудал юу байна? За нүүлгэн шилжүүлэх тулгамдж байгаа асуудал гэх юм бол бас харьцангуй одоо иргэд мань бол нэг хэсэг бол одоо нөөхгүй гэдэг бас өдөс тайлбар тавьдаг гэсэн үг одоо л харьцангуй ухамсарлаад байгаа. Тэгээд нийт одоо гарах ёстой иргэдийн мань одоо харьцангуй зохион байгуулах хугацаа бага учраас харьцангуй бол бас тийм хэмжээ гарсан юу байхгүй л да. Гэхдээ ер нь бол бас нэг 2000-аад орчим гарсан гэс судалгаа авчид байгаа. Одоо ер нь цаашдаа ер нь яг ямар ажлууд хийгдэх үү? За яг энэ худаг ус цахилгаан эрчим хүчинд холбогдоогүй тийм газрууд байгаа юу? За ерөнхийдөө нэг 470 орчим өрхийн одоо нүүлгэн шилжих газрын одоо тооцоо гарчаад байгаа. Энэ дээр бол тог цахилгааны асуудал одоо шийдэх гээд ингээ хоролдол байж байна. Ер нь бол мэдээж энэ мал бүхий иргэдэг хотоос гаргах одоо шалтгааныг бол бас иргэд бол мэдж байгаа хэлтэй. Тэгэхээр хотод бол одоо энэ өвчин орж ирэхтэй шүлхий болон бусад одоо малын гоц халдварт өвчмөөс нийслэлд орж ирэх эрсдэлтэй учраас энэ мал бүхий иргэдэг гаргах гэдэг гэдэг энэ тал дээр таас мэдээллийг өгвөл. За ер нь бол анх Улаанбаатар хотод 2001 онд Баян зүрх Сүхбаатарт өөрөختөд өвчин гарсан. Тэгээд тухайд бол бас нэлээд өөрөө олон улсын одоо хэмжээнд Аз зэрэглэлийн өвчин учраас энэ дээр нэлээд том хориод цаар одоо хүмүүж одоо хөрөнгө санхүүгийн бас нэлээд хохирол гардаг. Нодон 2017 оны 7 сард